Хэрхэн үндэ танилцагчд телевиз үзэгчдээ Улиран одож 2014 онд Голомт банк тогтвортой өсөлтөд хадгалж банкны салбарын тэргүүлэгч байлсуураар утгсан жил байлаа. Өнгөрсөн онд бид дэлхийн мэдээллийн технологиор тэргүүлэгч Infosys компани Oracle үндсэн бүртгэлийн системийг Монгол улсад анхудаа хөгжүүлсэн. Олон улсын нэр хүнд хүрээ American Express картыг зах зээлд гаргасан. Custodian банкны үйлчилгээ үзүүлэх эрхийг Арилжааны банкудаас анхудаа авч бэлтгэлээ хангасан зэрэг олон ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Олонтойх улс орны эдийн засгийн өсөлтийг тэргүүлэгч гол төлөөлөгчийн нэг нь Чингис Бондын 180 орчим төгрөнгө төгрөгийн санхүүжилтийг өдөө аж ахуй, үйлдвэрийн 5 салбарын 140 орчим төсөл олгосноор эдгээр салбарын үйлдвэрлэлийн хүчин чадал 50-200% өсөлт гарах боломжийг бий болгож чадлаа. Сайн сарныг санхүүжүүлэгч Голомт банк нь Монгол улсын хэмжээнд орон сууцны санхүүжилтийн 30 орчим хувийг дангаар үүсгэж 2014 онд 300 гаруй төгрөнгө төгрөгийн орон сууцны зээлийг 7000 орчим өрхөд олголоо. Бидний олд амжилт санхүүгийн хүчрэг үзүүлэлтийг үнэлэн 2014 он банк Global Finance зэрэг сэтгүүлээс Монгол улсын шилдэг банк, шилдэг интернет банк, шилдэг иргэдийн банкар тодруулаад байна. Энэ бүхэн нь эрхэм арилцагч таны бидний төлөөлөгсөн өндөр итгэл, чин сэтгэлийн үр шим тун нийт голомтчуудынхаа нэрээр нь та бүхэндээ гүн талархлаа илэрхийлж байна. Айсан иржүү 2015 он айлбарт ард жаргал авчирч сайн үйлс бүхэн бүгэн илэрхийлж байна. Шинэ жилийн баярын мэнд хүргэе.